Сэтгэл бол маш их баяртай байна. Тэгээд яг клубын түвшинд гэдэг юм. Өмнө нь одоо нөгөө дандаа Хятадын шигшээ бол бид нар улсын шигшээгийн өмнөөс ч юм уу тоглодог байсан. Тэгээд анх удаа клубын түвшинд тоглож байна. Тэгээ ялт байгуулсандаа баяртай байна. Залуу багийн дүү нар залуучуудаараа маш их баяртай байна. Манай багийн импортууд бас мөн сайн тоглолоо. Хоёр багийн хувьд мэдээж локал тоглогч нарын хувьд бол бүгд залуу тоглогч нар байгаа. Манай багаас бол Мөнхтүвшин Сэргэлэн Бэдгуурыг эс тооцвол ер нь ойролцоо насны дан залуучууд байна гэж бол миний хувьд харлаа. Тэгээд эсрэг багийн мэдээж импорт тоглогч нар бол NBA тоглож байсан ч гэдэг юм уу, өндөр ур чадвартай одоо мундаг тоглогч нар байгаа гэж бол миний хувьд харж байна. Монголын сагсан бөмбөгийг бас нэгэн түүхийг бичилцэж явж байгаадаа мөн тэр бүрэлдэхүүн дотор өөрөө тоглож байгаадаа миний хувьд бол маш их баяртай байна. Тэгээд яг карьерийн төгсгөлд сүүлийн хэдэн тэмцээнүүдэд ингэж оролцож одоо ингэж ялт авч байгаа маань бол яг одоо үгээр хэлэхийн маш их гоё дурсамжтай аяллууд болж байна гэж бол миний хувьд харж байна. Тэгээд шигшээ баг биш, Монгол улсын багийг бөөндөө одоо дэмжээ те. Клуб гэдэг маань мэдээж Монголын нэр гарч байгаа болохоор бүгд Монголынхан шигшээ, Монголынхан багийг, хөлбөл багийг сайн дэмжээсэй гэж хүсэж байна. Тэгээд нийт сагсан бөмбөг сонирхогч бүх хүмүүстээ маш их баярлалаа. Манай багийг сайн дэмжээрэй гэж хүсье.